Засгийн газар болон улсын онцгой комиссын гаргасан шийдвэрээр бол зөвшөөрөгдсөн аж ахуйн нэгж байгуулгууд 2-р сарын 23-наас эхлэн эрүүл ахуй халдвар хамгааллын дэглэмийг баримтлаж ажиллах шаардлага тавигдж байна. Холбогдох журмын хэрэгжилтэд салбар салбарын мэрэгжлийн байгууллагууд хяналт тавина. Бас мэрэгжлийн хяналтын байгууллага хуулийн хүрээнд хяналт шалгалтын тухайн аж ахуйн нэгж байгуулгын буруутай байдлаас хамаарч цар тахлын эрсдэл үүссэн нөхцөлд хариуцлага тооцох зохицуултуудыг хийсэн гэдгийг нийслэлийн мэрэгжлийн хяналтын байгууллагын удирдлага сануулж байна. Энэ ковидын төр журам учраас халдвар хамгааллын дэглэм одоо мөрдөөгүй улмаас одоо тухайн байгууллагууд хэрвээ эргэн итгээд эрүүл мэндийн одоо ямар нэгэн хохирол үүссэн одоо өвчин нотлогдсон тийм ээ эргээгээд болцшгүй одоо бодит нөхцөл байдал одоо тогтоогдоод ирэх юм бол тухайн байгууллагыг бүхэлд нь болон хэсэгчлэн одоо үйл ажиллагааг нь хааж арга хэмжээ авах ийм одоо зохицуулт бас хийсэн байгаа. Тэгэхээр үндсэндээ бол нийт энэ журмын дагуу бол нийтдээ бид нар 7 зохицуултаар үндсэн үйл ажиллагаанд нь хяналт тавина. Энэ журмын заалтны 7 дор бас нэг заалт оруулсан. Ямар заалт оруулсан гэхээр чиг үүргээ хэрэгжүүлэх явцад журмыг зөрчсөн төрийн албан ачлалтаас хариуцлага ногдуулахар заасан байгаа. Урд нь бол бид нар ерөөсө хариуцлага ярихдаа бол иргэн аж ахуйн нэгжлэр хариуцлага тооцоод байдаг. Одоо бид нар чиг үүргээ хэрэгжүүлэхдээ төрийн албан агч маань өөрөө тухайн чиг үүргээ хэрэгжүүлэхдээ хууль зөрчих юм бол энэ хуулийн дээр төрийн албан ачлалтаас хариуцлага тооцохоор ийм нэг заалтыг бас нэмж оруулсан. За нийслэлийн мэрэгжлийн хяналтын газрын даргаын тайлбараас үзвэл цар тахлын үед халдвар хамгааллын дэглэмийг баримтлаагүй аж ахуйн нэгж байгуулгад мэрэгжлийн хяналтын байгууллага эхлээд зөвлөн туслан дараа нь албан шаардлага мэдэгдэл хөргүүлэх, торгууль ногдуулах, тусгай зөвшөөрлийг нь цуцлах хууль журмын зохицуулалттай байгаа юм. Харин худалдаа үйлчилгээний байгууллагуудын ажиллах цагийн хуваарийн талаар тухайн үеийн нөхцөл байдлаа холбогдуулан зохицуулт хийгдэж байх юм. За тухайлбал согтууруулах ундаагаар үйлчлэх худалдах газруудын цагийн хуваарийн талаар Улаанбаатар хотын захирагчийн ажлын албаны төлөөлөл тайлбар өгч байна. Нийслэлийн засаг даргын 2019 оны А504-р захирамжаар бол согтууруулах ундаа худалдах буюу түүгээр үйлчлэх тусгай зөвшөөрөлтэй газруудын ажиллах цагийн хуваар бол тэг 4 цагаар хязгаарлагддаг. Одоо бидний энэ өнөөдөр яриад байгаа энэ хүү журам бол цагийн хуваарийн зохицуултыг одоо шууд ингээ оруулаад өгч байгаа юм. За улаан дээр улаан хөрөн буюу тийм ээ 4-р зэрэгэл дээр бол тэг 7 цагаас 21 цаг хүртэл одоо эхлэх буюу хязгаарлах цаг нь байна. За 2-3 дугаар зэрэглэл тийм ээ өндөржүүлсэн бэлэн байдал. За өндөржүүлсэн бэлэн байдлын 3 дугаар зэрэглэл буюу оронч өнгөтэйэр тэг 7 цагаас 22 цаг хүртэл үйл ажиллагаа эрхлэх нэ. За шарлагаа одоо ингээд ороод 2 дугаар төвшинлүүгээ ороход бол тэг 7 цагаас тэг цаг хүртэл худалдаа үйлчлэгийг эрхэлж болох нэ гэд ингээд энэ бол одоо ингээд энэ журмаараа шууд цагаа өөр ингээд зохицуулагдаад өгж байгаа юм аа. Улаанбаатар хотоос орон нутг руу гарах болон аймаг сумдаас нийслэлийн бүсэд нэвтрэх хөдөлгөөнийг 3-р сарын 1-ний хүртэл хугацаанд хоригдсан зохицуултыг өөрчлөөгүй байна. Тухайн хугацаанд зөвхөн хүндэтгүй үзэх шалтгаантай иргэдийг PCR шинжилгээний хариуг нь үндэслэж хот орнд нэвтрүүлэх боломжтой гэсэн тайлбарыг улсын онцгой комиссын төлөөлөл өгч байна. Онцгой комиссын гаргасан шийдвэрээр бол улсын хилийн бүх бомтоор маргаашнаас эхлэн бараа бүтээгдэхүүний экспорт импортыг хийх боломжтой байх юм. Харин хилийн бомтуудаар иргэдийн зорчих хөдөлгөөнийг 3-р сарын 30-ны хүртэл хоригдсан шийдвэр хэвээр байна.